Байна. Сайн байна уу? Оо сайн. За, амралтын өдрийн мэндийг хүргэе. Амар жаргал гэж хүмүүн үү? А тий. За, амралтын өдрөө сайхан өнгөрүүлж гэнэ үү? Мөн дээр нь бас шинэ оны мэнд хүргэе. За, баярлалаа. Яг одоо би тантай FM радиогоос холбогдож байна. Онлайн радиогоос. За, баярлалаа. За, тэгэхээр өчигдөр буюу одоо 1-р сарын 14-ний өдөр таны хороо дэлхий дээр мэндэлсэний баярт мөч төрсэн өдрийн баярт бас тохиолдож өнгөрсөн байна. Тэгээд энэ баярт холбогдуулаад би мэдчилгээ явуулахга тантай холбогдсон байна. За. За тэгэхээр хамгийн сайн танай замар жаргалдаа болоод өнгөрсөн чиглэлээр төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Айгу энийг нөгөө бичиж авах чи юм дээр дор бичиж авах үү? За энэ бичлэг болоод үлдчихэж байгаа шүү бидний яриа. А үлдчихэж байгаа юм. Тий, би мэдчилгээ дуусны дараа та бүхэн энэ яриатай дуу хөгжимтэй бүх зүйлтэйг нь танидны утас руу одоо линкээр явуулах болно. Аа би хайгаа мессенжерээр үү? Оо тэглэв яг хаа. Би за баярлалаа. Таны өөрөө ч утас руу мессежээр явуулах болно. Ингээ мессежээр. Аа за. Тий. Тэгээд та сонсч олно гэсэн үг байхгүй дараа нь. За баярлалаа минь. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж яваарэ. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээр босгоно өндөр амжилт руу дандаа тэмүүлж яваарэ. Найздаа хайртай шүү. Сансан зорьсон болгоно. Үргэлж одоо бүтэмжтэй вэ гэгээд. Энэ мэдчилгээг Солонгос улсаас найз Альвин Туяагаас гэж хаягд зориулж илгээсэн байна. Тэгээ найздаа нөгөө нэг яг өчигдөр нөгөө нэг зориулж амжаагууд уучлаарай. Тэгээд одоо дөнгөрсөн ч гэдэг. Баярын мэндийг хүргэе. Найздаа хайртай шүү. Тэ. Миний найз тэгээд 2022 он найзын мань хувьд гэр бүлийнх нь хувьд эрүүл энх аз жаргалаар дүүргэн сансан зорьсон бүхэн дандаа өөдрөг бүтэмжтэй хиймэр залбаатай байх болтугай гэж сэтгэлийн өвчтөд хандцгаац гэрэлтэж амьдраарэ гэдэг дуугаар мэдчилгээ дэвшүүлж байна танд. За баярлалаа. За тэгвэл яг одоо магадгүй шууд биднийг одоо найз нь хүлэн авсан сонсож байгаа. Учир нь бол онлайнаар шууд дэлхийд аяар дамжуулж байгаа биз. За. Тий. Найздаа хандаж өгч байгаа. Найздаа хайртай шүү. Миний найз мундаг шүү. Тэгээ эрүүл мэндээ одоо тэгээд хурдан найз нөхдөөр их орондоо ирээрэй л гэж хэлээ да. Өссөн би тэнэ эрүүл байж, эрхэлсэн ажилтан манлайлж явах болтугай. Асаасан галтай дөллөн бодорч, амьдрах орчин тань үргэлж жаргалаар бэлхэж байгаа. Миний найзын амьдрал дандаа гэрэлгээтэй. Өглөөний мандах нарны цацраг шиг үргэлж мөнхийн аз жаргалаар дүүрэн байх болтугай гэж энэ дугаар өнөөдөр төрс өдөр нөхөж байгаа найз амар жаргалдаа зориулаадс. Алс олын солонгос улсаас найз Алимн Туяагаас илгээж байгаа төрс өдрийн баярын мэнчилгээг хамтдаа хүлээн авсан сонсөө. Та уцаа барьж гаад мэнчилгээгээ сонсоорой. Нэг дуу сонсоод иргэд уулзъя. Баярлаа. Орчлон харж байгаа да баярлаж яваарай. Одоогийн тоогоор инеж амдраарай. Бусдад хайр түгээхийн эрхэм жаргалыг Омон та дэлгэрүүлж дуутай амдраарай. Урагшлах амьдралд нь гэрэлгээгээ учрах бэрхшээлтэн зориг дэм санаа найрон сонсон бүхэн тань бүтэж билэж байгаа гэж энэхүү мэдчилгээг өнөөдөр амралтынхаа өдрийг өнгөрүүлж байгаа болоод өнгөрсөн чиглэлээр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэд найз амар жаргалдаа зориулан Алим Туяагийн зүгээс баярын мэндийг төвшүүлж байна. Эмдрара Айда дуунин хөрвөө Азар гэр
дэлгэр амдраар Өртийн дуушиг дэлгэр амдраар Баярлалаа бид хамтдаа гахалтай нэг уран бүтээлийг хүлээвэн сонслоо. Энэ дууг болоод өнгөрсөн чиглэлээ найздаа төрс өдрийн баярын мэндийг хүргэе гэдэг алс холын солонгос улсад ажиллаж амьдарч байгаа найз Алмагийн зүгээс амар жаргалтай зориулан илгээс нэг хамтдаа сонссон бол эргээд бас мэдчилгээний хэ эзэнтэй холболтыг хийсэн байна. Байна уу? Байна. За. Тэгэхээр танд зориулагдсан мэдчилгээ маань энэ хөрч байна. Туулсан амьдралдаа цагаахан мөртөө тойрвсан түүхэндээ гэгээхэн аялгуутай хойч үедээ дурсагдах нэртэй хотол түмэндээ үргэлж боёны цагаан үлтийн өөрөө миний найз сансан бодсон бүхэн саадгүй сайхан билдэж байгээ. Тэгээд дараа дараагийн магадгүй баярт мөчүүдэд хамтдаа өнгөрүүлэх цаг хугацаа ойрхон байна. Тэгээд зорьсон зорилгоо биелүүлчихэд найз нь эргэж очино гэж дамжуулсан байна. За ойрлаа. За. За тэгээд энэ өдрийг амралтынхаа өдрийг сайхан өнгөрүүлээрэ мэдээж баярт мөчүүд гэдэг бол хамгийн сайхан. Тэр дундаа хүний төрсэн өдрийн баяр гэдэг бол юугаарч зүйрлэшгүй. Хорвоо дэлхийд хүн болж төрнө гэдэг бол хамгийн үнцэнтэй зүйл. Тэгээд эн сайхан баярт мөчийг мэдээ сайхан тэмдэглэсэн баг. Өнөөдөр бол бас амралтын өдөр учраас үргэлжлүүлээд таны баяр бас нэг гэсэн до шинэ хоёр ингээд үргэлжлүүлж гин гэсэн үг шүү дээ. Баярлалаа. Зэ. Холыг ойртуулж ингэж байдаг танай хамт олон байдлын урлаг үнд урлагийн өндөр амжилт хүсье. Тэгээ баярлалаа. Маш баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Найстайгаа холбогдорой. За баярлалаа минь. Тоодохгүй танд мэдчилгээний линкийг явуулах болно. За баярлалаа. За баярлалаа. Баяр та. За баярлалаа.